Хүмүүс ажлын байрны тухай бодохдоо нэр хүндтэй байгууллага, олон үйл ажиллагаа зохиогддог компани, эсвэл тансаг офистой газрыг төсөөлдөг байж болох юм. Эдгээр төсөөллүүд олон компанид нийцдэг боловч олон улсын жишгээр ажиллахад таатай газар гэдэг нь илүү гүнзгий ойлголт дээр тулгуурлаж байна. Дэлхийд өрсөлдөх үндэсний компани Апу хувьцаат компани 2030 гаруй ажилчдаас итгэлцэл, хүндлэл, шударга байдал, бахархал, нөхөрлөл гэсэн 5 үзүүлэлтээр Монгол улсаас анх удаага ажиллахад таатай газар олон улсын сертификатыг гардан авлаа. Бизнесийн харилцаанаас гадна бидэрт бол найз нөхөрлөлийн одоо харилцаанууд бол бий болж идэг. Тэгэхээр яагаад гэхээр цаг хугацаа өнгөрөгдсөн энэ одоо бизнесийн харилцаанд бий болж байгаа үн цэнтэй харилцагч байна. Тэгэхээр эдгэртэй бол байнга харилцаатай байдаг учраас бид нар бол тухайн тэр харилцагчийн юу гэдгийг ажилтан албан хаагчдаас ахуулаад бид нар бол нөхөрлөлийг бол бий болж идэг. За би Апу компанид 18 дахь жилдээ ажиллаж байгаа. Миний өвөө 1970 оноос хойш Апу компанид ажиллаж байсан. Ээж минь бас 28 жил ажилласан байгаа. Тэгээ гавьяаныхаа амралтанд бас гарсан. Миний өвөө, ээж, дүү гээд бид нар 3 үеэрээ ажиллаж байгаагаараа маш их бахархдаг. Ажилтан удирдлагын хоорондын итгэлцэл, хийж буй ажлаараа хамт олноороо бахархах нь ажиллахад таатай газрын тодорхойлолтод хүрэх нэг алхам. Апу компанид ажиллаад одоо 13 жил болж байна. Анх ажилд орохдоо хүмүүс надад итгэж хамтдаа хөдөлмөрлөхөд ямар байх болоо гэсэн айдас байсан. Гэтэл манай хамт олон надад итгэж олон ажлыг хариуцуулсанд би их урам авсан. Эргээд харахад өөр сонсголын бэрхшээлтэй найзуудаа ч мөн Апу компанид ажиллах санал өгч би сайн ажилласан учраас найзууд минь ч мөн надтай мөр зэрэгцэн ажиллаж байна. Компани бол олон хүний итгэлцлийн гал ассан хөдөлмөр зүтгэлийн уурхай байдаг. Энэ уурхайд бид нэг хэсэг нь болж ажиллаж байгаадаа үргэлж талархдаг. Хувьцаат компанид 20 жил ажиллаж байна. За энэ хугацаанд борлуулалтын нэгтлэн бодогчоос ерөнхий нэгтлэн бодогч, албаны дарга зэрэг ажлуудыг хийгээд явж байна. За компанийнхаа тэтгэлгээр Англи улсад магистрийн зэрэг хамгаалаад ирсэн байгаа. Залуу үе болон ур чадвартай ажилчдаа дэмжиж, тусалж, гүйцэтгэлийн шударгаар үнэлж чаддаг Хувьцаат компанидаа баярлалаа. Нэг дор ийм олон жил доктор шуурчтай ажилладаг бас нэг гол шалтгаан юу юм бэ гэхээр энэ бол ажлын орчин, ажлын хамт олон баг юм гэдэг. Хүндлэл байгаа газар харилцаа үүсдэг гэдэгтэй адилхан манай энэ хамт олон үйлдвэрийн ажилтнууд маань бие биенийгээ маш сайхан хүндэлдэг, бие биенийгээ ойлгодог, тэгээ бие биентэйгээ сайхан харилцаатай байдаг учраас тэр хэмжээгээр бас ажил нь сайхан бүтэмжтэй, урам зоригтой бас урагшилж явж идэг. Байгууллага бүх хүний сэтгэлд нийцсэн ажиллахад таатай газар болгохын төлөө тэмүүлж, үүгээрч зогсохгүй амьдрахад илүү дээр нийгэм бүтээхийн төлөө бид сорж байна.